баярлаа. За энэ хуулийг бол дэмжиж байна. Энэ танил суулгаас үзэх юм бол 60 дэндүү ийм зүйл байна шүү дээ. Тэгэ гадны одоо өөр хаа байсан оронд амьдардаг ийм хүн бол одоо монголчуудын эдийн засгийг өснүүлчихэд эдэл хэрглэж байгаа машин техникийн одоо насжилтгүй болгочиход тэгээд 100 гаруй тэрбум төгрөг одоо хармаалчихад ингээд сууж идэг. Энэ гадаадын ялангуяа энэ үндсэн намсан энэ доншуур ийм одоо этгээдүүд бол дэндүү одоо энэ төрийн хяналт төрийн одоо бодлого зарим талаар сул угааг ашиглах юм л да. Үүний одоо тодорхой жишээ бол энэ дээр гарч ирж байгаа юм. Тийм учраас одоо энэ хуулийг бол одоо батлахын зүйтэй гэж. Үүнтэй холбоотойгоор ер нь одоо хэрэглэгчдийн эрх ашиг байж байгаа учраас лавшруулаад энэ бензин шатхуунтай холбоотой юм дээр мэрэгжлийн хяналтын газар шударга ус өрсөлдөөнийг хянан зохицуулах энэ газрууд нэлээд ажиллаа хиймээр санагдаад. Би бол одоо өөрөө ховийнхаа машиныг бариад одоо өдөр тутам явдаг хүн учраас энэ хоёр өөр төрлийн шатхуун дүгээх ийм газраас авсан бензиныг өөр одоо явуулттай байх шиг л үзэгдээд байгаа юм да. Би алдаг оног одоо километрээ хэмжиж үзэж байгаа. Тэгэд бол ер нь зарим нь одоо 300 гараа явдаг бол тэрэндээ өрөхгүй нөө 200 гараа яваал одоо зогсох унтрах ийм байдал руу ороод байгаа нэг ийм зөрүүтэй юм гараад тэр одоо хөөсрүүлдэг байна. Эсвэл одоо энд яригдж байгаа тэр буруу зүйл одоо нэмэгт хуурам шатхан үйлдвэрлэдэгтэй холбоотой байна уу? За ер нь зүгээр энэгээр нэлээд судалсан юм. За пүрүүд очих шүү. За одоо өнөөдрийн байдлаар бол энэ нарийн тоо би танд хэлж өгье. Өнөөдрийн байдлаар 190 мянган литр одоо 190 мянган тонн ийм бүтээгдэхүүн Монгол улсад аль хэдийн ороод ирсэн байгаа. Тэрний дотроо нэг холдог керосин мэрэсэн сүүдүүд олдохгүй нэг жоохон байж байгаа. Тэрнийг хийж аваад одоо явцгах явах юм байгааз. А тэгэхээр ер нь бол энэ одоо хуурам шатхан хийдэг хүмүүс нь яадаг вэ гэхээр энэ нефтийн том цистерн нь шүү дээ. Батэрд нэг шүүнэ. Нефтийн том цистерний доор нь ингэж хуйлруулагч гэж нэг юм синсэн юм хийчээ тэрнийг ингээд хуйлруулдаг. Хуйлруулад тэгээд тэрнийг одоо юу гэдэг нь хольц мегаар тэгээд борлуулад ингээд явддаг. Ийм л зүйл байгаа. Тэр өнөөдөр энэ онцгой доторуд энийг ногдуулснаар илүү одоо цэвэр бүтээгдэхүүн хэрэглэх боломжтой болж байгаа. Зарим хүмүүс болохоор надад их хурлын гишүүд надаас асуугаад байгаа. Энийг ингээд хорчих юм бол шатхууны үн өсчих юм биш үү? Дизелийн түвшний үн өсчих юм биш үү гэж байгаа. Яг анхын шатан дээр тэд нар одоо ингээд юу гэдэг юм? Жишээ нь одоо Сод Монгол компани 1500 төгрөгөөр дизелийн түвшийг шатхууны одоо түгээх станц руу 1500-аар өгж байхад нөгөө компаниуд 1400 төгрөг өргөж байгаа байхгүй юу? Аа тэгээд борлуулахтаа нөгөө нэг шатхуун станцууд адилхан 1500-аар борлуул. 1600-аар борлуулж байгаа. 1600 төгрөг ч юм уу ингэж борлуулдаг. Тийм учраас эцсийн эрлэгч болсон иргэд дээр бол энэ одоо шатхууны үнэ бол огт нэмэгдэж очихгүй юм аа. Дарамт болохгүй юм аа гэдгийг хэлье. Тэгээд ер нь бол хоёр хон үйлдвэр байгаа. Энэ хоёр үйлдвэр бол нэг нь Эрдэнтед, нэг нь яг энэ технологийн дагуу боловсруулдаг хоёр үйлдвэр байгаа. Энэ дээрээ онцгойлон ямар арга хэмжээ авах вэ гэдгийг салбарын яам бол тодорхой саналуудаа оруулж ирэх нь, байнгын орооны хилцүүлгээ тодорхой саналаа оруулж ирэх нь зүйтэй гэж би үзэж байгаа. За, болтын чухлан гэж шүү.